Оюун дэргшүүнийг холбоо. Уржин. Хурлын дарга ирэх мөчшөдөө. Монгол улсын Монгол улс олон улсын хөгжлийн ассоциац хооронд байгуулсан малачхан эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэх төслийн санхүүжилтийн хил зэрэг сорьхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 2-ны өдөр их хурлд өргөн мэдүүлсэн. Аюулгүй байдал гадаад бодлогын банкны хороо 2020 оны 4-р сарын 8-нд буюу өргөн мэдүүлснээс хойш 4 хоногийн дараа хэлэлцэж, хурлаанаар 6 хоногийн дараа хэлэлцэж, хурлаанаараа хэлсэн. Хуулийн төслийг хэлэлцэх үед их хурлын 2 гишүүн асуулт асууж, хөдөө аж ахуйн салбарын мэрэгчлэнийг чадварчлах асуудал дээр онцгой анхаарах шаардлагатай дурдсан байлаа. Хуулийн төслийг банкны хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжиж, цоёрхон батлах нь зүйтэй гэж үзсэн. Мал аж ахуйн эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэх төслийн санхүүжилтийн хэлэлцээрийг цоёрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын банкны хорооны санал дүгнэлтийг хэлэлцэж, уг хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За, энэ дөрөвшөнд баярлалаа. Ажлын хэсгийг танилцуулъя. Жимдэн Урлуудаар сангийн сайд И Батхуу мөн явны хөгжлийн санхүүжилтийн газрын дарга Дээ амар жаргал тус газрын мэрэгчлэлтэн Хүнс хөдөө аж ахуйн өөлдөрийн явнаас сайд Чэ Улаан, Чөлтмэй Улаан, Дээ Бадруун тус явны нэгдсэн бодлого төлөлтийн газрын гадаад хамтын ажиллагааны хэлтсийн дарга Мал эмнэлгийн ерхий газар Ис Батсайхан мал эмнэлгийн ерхий газрын дэд дарга. За, хууль санаачлагчийн илтгэл болон байнгын орооны санал дүгнэлтэд холбогдуулан асуулт асууж үг хэлэх улсын хурлын гишүүд байна. Бэлэгт гишүүнээр тасаллаа. За, нэг өгүүлбэрт. Дэндүүний тэр хүч тав гишүүн асуулт асууж үг хэлнэ. За, баярлалаа. Энэ одоо яг коронавирус сүүд ялангуяа малаа ирүүлж үүлж махныхаа бүтээгдэхүүнийг зөвхөн мах биш мах сүү арилшир малын гаралтай төвүүдэд гаргахад бол маш чухал одоо төсөл орж ирж байна. Энийг дэмжиж байна зарчмын хувьд. Гэхдээ энд нэг ганц хоёр асуух тодруулах нь байна л да. За, энэ бол одоо 2013 оноос 17 онд бол 5 аймагт хэрэгжсэн байгаа 11 сая төгрөгийн төсөл. За, энэ хугацаанд бол 13684 малчин хамрагдаж малчтын мах сүү ноос ноолоороос олох орлого дунджаар 78% нэмэгдсэн гэж байгаа юм аа.